Дээ. Та бүхэнд Монгол Улсын Үндсэн хуулийн эцсийн 2021 оны 5-р сарын 28-ны өдрийн 6-р дүгнэлтийг уншиж сонсгоё. Үндсэн хуулийн эцэст маргаан хэрэгжүүлэх ажиллагааны тухай хуулийн 21-р зүйлийн 4-р хэсгийн зарим заалт Монгол Улсын Үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн хэсэг маргааныг хянан шийдвэрлэсэн тухай. Монгол Улсын Үндсэн хуулийн эцсийн дунд сургалтын хуралдааныг Үндсэн хуулийн эцсийн гишүүн одоо ер даргалж, Үндсэн хуулийн гишүүн эцсийн гишүүн Дээл Солон, Туулхүү, Ис Солон, Бясгал нарын бүрэлдэхүүн хүнтэй хуралдааны нарийн бичгийн дараагаар баяржиргалыг оролцуулан Үндсэн хуулийн эцсийн хуралдааны танхимд нээлттэй хийв. Үндсэн хуулийн эцсийн дунд сургалтын хуралдаанд Монгол Улсын их хурлын эцэмчлэн төлөөлөгч, Улсын их хурлын гишүүн Сэрэгдэн оролцов. Үндсэн хуулийн эцсийн дунд сургалтын хуралдаанаар Үндсэн хуулийн эцэст маргаан хэрэгжүүлэх ажиллагааны тухай хуулийн 21-р зүйлийн 4-р хэсгийн зарим заалт Монгол Улсын Үндсэн хуулийн 1-р зүйлийн 2, 64-р зүйлийн 2, 3-р хэсгийн тус тус зөрчсөн хэсэг маргааныг хянан хэлэлцв. Үндэслэл 1. Монгол Улсын Үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсэгт Монгол Улсын Үндсэн хуулийн чичин Үндсэн хуулийн биелэлтэд дээд хяналт тавих, түүний заалтыг зөрчсөн тухай дүгнэлт гаргах маргааныг магадлан шийдвэрлэх бүрэн эрх байгуулах гэж тодорхойлсон байна. Түүнчлэн Үндсэн хуулийн эцсийн хараат суудлыг үндсэн хуулиар баталгаажуулан Монгол Улсын Үндсэн хуулийн 64-р зүйлийн 2-р хэсэгт Үндсэн хуулийн цэс түүний гишүүн үүргээ гүйцэтгэхдээ гагцгүй үндсэн хууль зарчмаг бөгөөд аливаа байгууллага албан тушаалтан бусдгүнээс хараат ус байна. Мөн зүйлийн 3-р хэсэгт Үндсэн хуулийн эцсийн гишүүний хараат ус байдал үндсэн хууль бусд хуулиар тогтоосон баталгаагаар хангагдмыг тус тус заажээ. 2. Монгол Улсын Үндсэн хуулийн дээрх зохицуулалтын хүрээнд Монгол Улсын Үндсэн хуулийн эцсийн тухай хуулийн 2-р зүйлийн 2-р хэсэгт аливаа байгууллага албан тушаалтан иргэн цэц түүний гишүүний үйл ажиллагаанд хүндлэнгоос оролцох нөлөөлөхийг хориглоно. 4-р зүйлийн 1-р хэсэгт эцсийн гишүүд эрэгдэгч байна гэж Үндсэн хуулийн эцсийн маргаан хяналт шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 12-р зүйлийн 1-р хэсэгт маргаан хяналт шийдвэрлэх ажиллагаа явуулж байгаа эцсийн гишүүн аливаа байгууллага албан тушаалтан бусд иргэнээс хараат ус байж гагцхан үндсэн хууль зарчмагт дотоод итгэлээрээ асуудлыг шийдвэрлэнэ. 2-р хэсэгт эцсийн гишүүн албан үүргээ гүйцэтгэхдээ аль нэг этгээдийг төлөөлөхгүй. 3-р хэсэгт албан тушаалтан иргэн хэн боловч эцсийн гишүүнээс маргаан хяналт шийдвэрлэх үүргээ хэрэгжүүлэхэд хөнгөлөнгөөс оролцох шалтгаан үзүүлэх бус хэлбэрээр нөлөөлөхийг хориглоно гэж тус тус хуульчид эцсийн гишүүний үндсэн хуулиар баталгаажсан хараат ус байдлын баталгааг тогтоосон байна. Тодорхойлбол үндсэн хуулийн эцсийн гишүүд эрэгдэгч байж ямар ч байгууллага албан тушаалтан иргэнээс хараат усаар маргааныг хяналт шийдвэрлэх ажиллагаа явуулж зөвхөн үндсэн хууль зарчмаар асуудлыг шийдвэрлэхээр нөгөө талаас албан тушаалтан иргэн хэн боловч эцсийн гишүүнээс маргаан хяналт үүргээ хэрэгжүүлэхэд хөнгөлөнгөөс оролцох шалтгаан үзүүлэх бус хэлбэрээр нөлөөлөхийг хориглохоор хуульчилжээ. Үндсэн хуулийн 3. Үндсэн хуулийн эцэст маргаан хяналт шийдвэрлэхний тухай хуулийн 21-р зүйлийн 4-р хэсэгт иргэдээс ирүүлсэн өргөдөл мэдээллийг үрчлэн шалгаад үндсэн хууль зарчмын дотоод итгэлээр асуудлыг шийдвэрж гаргасан үндсэн хуулийн эцсийн гишүүний маргаан хяналт шийдвэрлэх ажиллагаа үүсгэхэд татгалцсан эсвэл үүсгэсэн шийдвэрийг адилтгийг хэрэгжүүлэх эцсийн аль нэг гишүүн өчөөрч санал бичгээр гаргаж болохоор заасан байна. Дээрх хуулийн үйл баримтлалтанд хилцсэн болсон улсын их хурлын хуралдах хуралдааны тэмдэглээс үүдгээд энэ хуульчсан үндсийг үндсэн хуулийн эцсийн үйл ажиллагаанд дотоод хяналтыг бий болгох зорилготой гэсэн олон улсын нийтлэгчд нийцээг үндсэн хууль эрхцсэн орчин үеийн номлолд хашилж байна. Үндсэн хуулийн зэц нь үндсэн хуулийн маргааныг хянан шийдвэрлэдэг байгууллага болохын хувьд үйл ажиллагааны дотоод хяналтыг бий болгох нь эцсийн гишүүдийн тэгшрэхийг хөндөж улмаар хараат ус байдлын баталгааг алдагдуулах нөхцөлийг үүсгэхээр байна. 4. Маргаан хяналт шийдвэрлэх ажиллагаа үүсгэх талаарх шийдвэрийг зөвшөөрч эцсийн аль нэг гишүүн санал гаргахаар хуульчилсан Монгол Улсын Үндсэн хуулийн эцсийн тухай хуулийн 3-р зүйлийн 7-р хэсэгт эцсийн гишүүн өөрийн санал дүгнэлтийг ямар нэгэн хэлбэрээр үржлэн илэрхийлэхийг хориглоно. Түүнчлэн Үндсэн хуулийн эцэст маргаан хяналт шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 12-р зүйлийн 4-р хэсэгт эцсийн гишүүн хянан шалгаж байгаа маргааны талаарх саналаа үржлэн хэлэх. Энэ талаар бус зөвлөгөө ирэхгүй заасантай нийцээгүй эргэцсэн хувьд маргаантай байдлыг үүсгэж хууль хоорондын зөрчилдөөнийг бий болгосон байна. 5. Нэгдсэн үндэсний байгууллагын 1985 оны шүүхийн хараат ус байдлын талаарх суурь зарчмын 2-р зүйл шүүх аливаа хэрэг маргааныг тал харалгүй хэний ч нөлөөнд автгүйгээр нотлох баримт үндэслэн хууль нийцүүлэн хууль ёсны нөлөөлөл сэтгэл хөдлөл дарамт шахал шууд болон шууд ус хөндлөнгөө оролцоогоор шийдвэрлэнэ гэж 1983 оны шүүхэр хараат ус байдлын талаарх манерлын түгээмэл тунхаглалын 2-3-т шүүгчийн шийдвэр гарах явцтай хамт ажилладаг байгуул хамт ажилладаг бусад шүүгч дээд чатны шүүхийн шүүгчдээс хараат ус байна гэж тус тус заасныг тэмдэглэх зүйлтэй байна. Монгол Улсын Үндсэн хуулийн 64-р зүйлийн 1-р хэсэг, 66-р зүйлийн 2-р хэсгийн 1-р заалт, Үндсэн хуулийн эцэст маргаан хяналт шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 30-32-р зүйлийг тус тус удирдлага болон Монгол Улсын Үндсэн хуулийн нэр өмнөөс дүгнэлт гаргах нь 1. Үндсэн хуулийн зэст маргаан хяналт шийдвэрлэх ажиллагааны тухай хуулийн 21-р зүйлийн 4-р хэсэгт зэст маргаан хяналт шийдвэрлэх ажиллагаа үүсгэх талаарх эцсийн гишүүний шийдвэрийг маргах татвар үйдсийн аль нэг гишүүн өвчнөөс гомдол санал бичгээр гаргасан бол зэчин дараагийн тогтоолоор томилсон 3 гишүүний бүрэлдэхүүнтэй хуралдаанаар хянан хилцэж маргаан хянан шийдвэрлэх ажиллагаа үүсгэхийг шийдвэрлэж магадлал гаргах нь заасны буюу зэцсийн аль нэг гишүүн санал гэсэн заалт нь Монгол Улсын үндсэн хуулийн
нэгдүгээр зүйлийн хоёр хэсэгт тэгш байдлыг хангах үйлдэлийн төрийн үйл ажиллагааны үндсэн зарчим мөн 64-р зүйлийн хоёр дахь хэсэгт үндсэн хуулийн зэс түүний гишүүн үүргээ гүйцэтгэхдээ гарц үндсүүд зарчмаг бөгөөд альфа байгуулах галун тушаалтан бус түүнээс хараатус байна. Мөн зүйлийн 3-р хэсэгт үндсэн хуулийн зэсийн гишүүний хараатус байдал үндсэн хууль бус туулиар тогтоосон болохоор хангагдны заасныг тус тус зөрчсөн байна. 2. Үндсэн хуулийн зэст маргаан хэвшрүүлэх ажиллагааны тухай хуулийн 21-р зүйлийн 4-р хэсгийн буюу зэсийн аль нэг гишүүн санал гэсэн залтыг үндсэн хуулийн зэст маргаан хэвшрүүлэх ажиллагааны тухай хуулийн 32-р зүйлийн 4-р хэсэг заасны дагуу 2021 оны 5-р сарын 28-ны өдрөөс эхлэн дүтгүүл зүйлсэг бай. 3. Энэхүү дүгнэлтийг үндсэн хуулийн зэст маргаан хэвшрүүлэх ажиллагааны тухай хуулийн 34-р зүйлийн 2-р хэсэг заасны дагуу хүлээн авсанаас хойш 15 хоногийн төр хэсэг хариу үйлчилгээг Монгол Улсын Их Хурлд уламжилсан бай. Даргалдагч од баяр, гишүүд, дээд солонго, гээд тулху, эс солонго гэвэсэлэн анхаарал хандуулсанд баярлалаа.